Өнөөдөр гадаад хэргийн яамны 7 оног бүр хийдэг хэвлэл мэдээллийн цаг боллоо. Мэдээллийнхэнд Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Дорж Франц улсад хийсэн албан ёсны айлчлалын талаар дүрдэв. Энэ удаагийн айлчлал нь Франц улсад террорист хадлага болсноос хойш анхны гадаадын төрийн тэргүүний айлчлал. Мөн Монгол Франц хоёр улсын дипломат харилцаа тогтолцоосны 50 жилийн өнхөрөнд хийж байгаагаар онцлог юм байна. Айлчлалын хүрээнд хоёр орны төрийн тэргүүнаар мэдээлэл гаргасан юм. За хамтарсан мэдээлэлд бол хоёр улсын төрийн тэргүүнаар бол терроризмтэй тууштай тэмцэх за энхийг дэмжих үйл ажиллагаанд Монгол улсын энхийг дэмжигч хүчний бүрэлдэхүүний чадвархийг бэхжүүлэх за Монгол улсын ерөнхийлөгчөө санаачлан дэвшүүлсэн төрийг сах санаачлагыг Францын тал сонирхон хүлээж авсан зэрэг чухал ач холбогдолтой заалтууд энэ хамтарсан мэдээлэлд бас тусгагдсан байгаа. Энэ удаагийн айлчлалаар засгийн газар яам хооронд хид хідэн санамж бичиг байгуулсан. Ач холбогдол өндөртэй үр дүнтэй болсон хэмээн албаныхан дүгнэж байна. Мөн энэ үеэр Монгол улсын төвийг сахих бодлогын талаар мэдээлэл хийв. Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Дорж Монгол улс төвийг сахих бодлого баримтлах санал гарган үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр хилэлцүүлээд байгаа лээ. Одоогоор энэ асуудалд ажлын хэсэг байгуулан ажиллаж байгаа юм. Энэ хүрээнд төвийг сахих бодлогоор 200 жилийн ариун туршлагатай Швейцар улстай зөвлөлдөх уулзал хийжээ. Швейцарч олон улсын хэмжээнд өөрийнхөө энэ төвийг сахих статусыг баталгаажуулчихсан, хүлээмжшөөрүүлчихсэн. Төвний туршлагыг төвийг сахиагүй бусад улсууд бас судалдаг. Швейцарын жишгээр үл төвийг сахихээр сахаар энэ хөгжлийн замыг сонгож авсан юм олсолч байгаа ийм жишээ байна. За Монголын хувьд гэх юм бол төвийг сахих тухай одоо хууль өргөн бариад байгаа. Гэхдээ бол өнгөрсөн 25 жилд Монгол улсын гадаад бодлогын ерөнхий чиг хандлага түүхийг эргэж үзэх юм бол үндсэндээ төвийг сахисан байдлаар ийм гадаад бодлогыг явуулж ирсэн, мөрдөж ирсэн. За түүнийгээ одоо хуулиар албажуулаад ингээд албаасны болгоод хэрэгжүүлэх ийм зам үлдэж байна. Монгол улсын банк төвийг сахих тухай хуулийн төслийн талаарч энэ үеэр зөвлөлдсөн байна. Төвийг сахих бодлогоор олон оронд туршлаг болдог Швейцарын талаас цаашид энэ асуудалд дэмжиж хамтарч ажиллана гэдгээ илэрхийлсэн байна. За Швейцарын гадаад хэргийн яамны төрийн нэрийн бичгийн дараа биднийтэй уулзахдаа бол Монгол улсын төвийг сахих статусыг дэмжүүлэх талаар нэгдсэн байгууллагын ерөнхий ассамблеагаас батлагдах хуулийн төсөл зохиогчоор оролцож түүнийг шууд дэмжинэ. Ер нь Монголын төвийг сахисан статусыг дэмжиж ажиллах болно гэдгийг илэрхийллээ. Ямар ч одоогоор Монгол улс банк төвийг сахих тухай хуулийн төслөөр ажлын хэсэг гарган ажиллаж байгааг мэдээлэл өгч байна. Ер нь Монгол улс банк төвийг сахих бодлого хэрэгжүүлснээр наад зах нь хүйтэн дайн зэвсэгт мөргөлдөөнд нэрэгдэхгүй цаашлаад хөрөнгө оруулагчдын итгэлийг олох томоохон боломж хэмээн албаныхан тайлбарлаж байна.